Гэрт ганцаар амьдардаг соёл жав энэ баярын үеэр л ганц гардаг байлаа. Олон хүн цугларсан газар очно гэхээр сэтгэлийн нар гин. Хол оройос хүмүүс цугларч оройн тэр хоёр хоньны мах идэнгээ соёл жав хөлөн бүр нутгийнхан Ганжуур Мие сүм энэ талаар хөөрөлддөг байхаа. Дээхэн үед дайн эхлэхээс өмнө хөлөн буурын Ганжуур Мие сүмд 200 илүү лам шавилдаг байлаа шүү. Зуны дэлгэр цагаар тэнд их том наадам болдогсон. Хол ойроос хүмүүс зорж ирсээр нэг төм орчим хүн цуглардаг байлаа. Дугны гадуур гэр майхан хэдэн мянган ам багширч адуу мал хэдэн түмээрийн идээшлэн. Тэгээд адуу малаа наймаалцаж янз бүрийн арилжаа хийдгсэн. Үнэхээр хөлтэй их баяр болдог байжтэй. Ганжуур Миед 200 орчим лам байсан юм уу хэмээн Адия асуув. Үнэн дээр бол Адия Ганжуур Миегийн лам нар түүнийх дараа яасан бол хэмээн асуумаар байсан хэдийч зүрхэлсэнгүй. Чөлөөлөх дайны дараа иймэрхүү том наадмыг хаа газар хориглосон бөгөөд Бурхны шашин шүтгийгч хориглож байжээ. Зөвлөлт холбоот улс, бүгд найрамдах Монгол ард улс, бүгд найрамдах Хятад ард улс аль нь шашин хоцрогдсон бөгөөд хүмүүсийг төөрөгдүүлж мунхруулж байна хэмээн үзэж хатуу хориглосон билээ. Гэтэл үнэндээ хүн ертөнцийн дээр амьдарч байгаа цагт сэтгэлдийн дээдлэх шашинтай байх ёстой юм. Адиач соёлж явж хуйлан ийм бодно. Гэхдээ үүнийгээ ил гаргаж хэлж зөрөхлөхгүй ч гэлээ сэтгэлийнхээ гүнд ижил үзэл бодолтой гэдгээ мэддэг байлаа. Цэрэнбаатараас салснаа. Цэрэнбаатар нь соёлж яваас 2 жилийн дараа засан хүмүүжүүлэхэд ирсэн бөгөөд дараа нь ч бас цайдмын хөндийд түүний араас ирсэн юм. Соёлж явтай нэг нутаг бөгөөд харин нэг нь дагуур ястан нөгөө нь буряд ястан гэдгээрэн ялгаатай. Гэтэл тэр хоёрын өвөг эцэг нь хоорондоо танил байсан нь ямар нэгэн учир зохиолтой мэт соёлж явд санагддаг байлаа. Насаар соёлж яваас нэг дүү бөгөөд Жунжаагийн талд яг ах дүү шиг л нэг нэгэндээ туслана. Цэрэнбаатар хонь хариулж соёлж яв адуугаа маллана. Заримдаа нэг гэрт хамт амьдрна. Цэрэнбаатар хоол сайн хийдэг болохоор тогоогон барьж бас арх их уудаг байв. Монгол хүмүүс бүгд л архин дуртай бөгөөд тэдэн дунд арх уудаггүй соёлж яв шиг хүн ховор байваа. Тэрээр аймгийн хоршоо руу хэдэн цаг чамаагүй зарцуулж арх авахаар явдаг бөгөөд сайн ч даадаг байлаа. Өвөө нь мал олонтой тул хэрвээ хорвоо ертөнц ингэж өөрчлөгдөөгүйсэн бол тэрээр юугаар дутахгүй амьдрах байсан юм. Цэрэнбаатар 1958 онд Шиинэний шоронд орж 80 жилийн ял заагцсайжээ. Тэрээр соёлын хувьсгал, зөвлөлт холбоот улсын сүрдүүлгээс болж ийхүү соёлж явтай адил цайдмын хөндий рүү нутаг заагдан иржээ. Гэтэл 1975 онд соёлын хувьсгал намжихаас хэдхэн жилийн өмнө Цэрэнбаатар гэнэт суллагдсан юм а. Тэр жил дөрвийн бүлэглэл нь улс төрч Шүүян райг шүүмжилж мөн ард иргэд дахин улс төрд нэр нь мандсан Дэншопеныг үгүйсгэж байлаа. Тэр үед энэхүү дөрвийн бүлэглэл нь атар газрыг чөлөөлөх айрвын цэргүүд байгуулсан гэдгийг няцааж харин үүнийг хэдэн зуухан хүнтэй тухайн газрын тусахны хүмүүсийг хийсэн гэсэн яриаг тараасан бөгөөд газар тариалангийн ажлыг тухайн тусахны хүмүүсээс сурвал зохино гэсэн яриа олон нийтэд тархаж байлаа. Гэнэт суллагдах мэдээ авсан Цэрэнбаатар гайхах баярлах зэрэгцэн байсныг хэлэх юм. Харин соёлж явын сэтгэл тун хүнд байлаа. Соёлж яв нь Ар Монголд 25 жилийн ял заагдаад тэндээсээ Хөх хот руу ачигдаж дараа нь Шиинэн дэх засан хүмүүжүүлэх газар тэндээс Сайдмын хөндий рүү цөлөгдөж ийхүү нийтдээ 28 жил болсон боловч түүнийг өршөөх талаар ямар нэгэн мэдээ алга байлаа. Мэдээж Цэрэнбаатарын өмнөөс баярлах боловч ах дүүгээс ялгаагүй ижил далсал болсон Цэрэнбаатар нь суллагдаж төрлөх нутгууруган явах болсон нь үнэхээр хэцүү байлаа. Аштай юу да, ингээд нутгууругаа харих болдог нь эхнэр хүүхэд чинь хүлээж байгаа шүү дээ хэмээн соёлж яв өгүүлв. Цэрэнбаатарын эхнэр нь түүнийг 8 жилийн ял овсноос хойш хүүхдүүдээ дагуулад Чинхай мужаас хөлөн бүрөөд харьсан ажээ. Өдгөө эр нөхрөө харж ирэхийг хүлээж суугаа буцаа. Цэрэнбаатарыг буцах өдөр тэр хоёр эртлэн босоод заншил ёсорон цайгуулаа.
Жунжаагаас Шандрий дээр рүү хоёул мориор явлаа. Соёлжоо өнгөндөө баяртай хэдийч цаанаас сэтгэл зүрх нь уйтгар гунигаар дүүрсэн байв. Ингээд тал хээр нутагт ойр ганцаар үлдэхэндээ. Соёлжоо замын турш болж дээ, ашгүй дээ гэхээс өөр зүйл хэлж чадсангүй явлаа. Иймхүү явсаар тэр хоёр нэгэн дов дээрээс хоёр тишээ салах боллоо. Цэрэнбаатар төрсөн ахаас өөрсгөө болсон хүний ингээд торойтлоо ороход явж үнэхээр сэтгэл төвдөхгүй байсан хэдий ч тэглээгээд яахсан бэлээ. Соёлжоо Цэрэнбаатрын барааг тасарлал араас нь харж зогслоо. За юутэйч нутагтан харж чаддаг нь сайн хэрэг юм. Үнэхээр сайхан хэрэгээ хэмээн Соёлжоо нулимс туслуулан хэлж байлаа. Удалгүй морьтой хүний бараа тасарлаа. Алсын ууланд нар шингэж байв. Агаар тунгалаг сайхан орой байлаа. Тэр орой ганцаараа гэртээ харьсан Соёлжоо хоолч идэлгүй хурган хүнжлөө нөмрөөд хэвтлээ. Гэвч нойр нь хулжин. Ганцаардлын хар зүудэрт сэтгэл нь жинтэх шиг тэнгэрээс бороо тусалж удалгүй асгаран орлоо. Ховсголын өрнөл. Соёлжоо шинэнээс Чинхэ мужруу цөлөгдөж бүр цаашлаад Жунжаагийн албадан хөдөлмөр хийлгэх газарт 1967 онд цөлөгдсөн юм. Зүйл холбоот улстай дайн хийж магадгүй гэсэн сургаар хүмүүсийн зарим нь алслагдсан газар зугатааж байлаа. Гэвч зөвлөлт холбоот улс довтолсонгүй. Магадгүй дээрээс санаатайгаар иймэрхүү суурхал ард түмний дунд тарааж байсан ч байж магад. Өмнөх хөрөнгөтний үзэл сурталыг дахин сэргээн, дайснууд дахин улс орон руу довчлно гэж ард иргэдийн дунд суурхал тааж сүрдүүлж байсан удаач бий. Соёлын хувьсгал нь ард иргэдийг үнэхээр туйлдуулж байсан юм аа. Сургууль, анги танхим, албан газар, тэр бүхэл нэг гэр бүлийн доторч үеийн самуун дэгдэж, жирийн ардын дундах ангийн тэмцэл хүмүүсийн хийрхлийн гайгаар дээд цэгтэн тулсан байв. Соёлжоовыг Жунжаад байх хугацаанд Хятадын коммунист намын дотор маш их өөрчлөлт гарчээ. Мао Зэдуныг залгамжлагч хэмээн үндсэн хуулиар нэрийг нь баталгаажуулсан Лимбо хийсэн хэргийнхэн хариуцлагаас зугтаж онгоцоор Ар Монголын нутагт явж байгаад шүүрсэн нь итгэмээргүй үйл явдал байлаа. Лимбо нь Мао Зэдуны баруун гар байсан бөгөөд соёлын хувьсгалын зохион байгуулагч гол дүрийн хүн юм. Мөн коммунист армийн гол удирдагчдын нэг. Энэ хэрэг явдал болоход түүнийг Мао Зэдуны явуулгаар ам өргөдсөнийг бүхэн ойлгож байсан ч хэн ч ил гаргаагүй. Гэхдээ Шүү Онрай энэ ослыг зориулаад зохион байгуулж эцэст нь Мао Зэдунд хорлогдсон мэтэр цуурхал тараасан гэж таамаглавал хамгийн оновчтой байгаа. Учир нь тухайн үеийн улс төрийн нөхцөлд энэ мэт аюултай үйлдэл хамгийн их түгсэн байлаа. Иймэрхүү үеийн самуунаас тэртээ хол цөлөгдсөн Соёлжоовын хувьд иймэрхүү үйл явдал ямар ч хамаагүй байсан ба хожим нь телевиз радиогоор сонсох нэ тэр бүхэн эрх мэдлийн төлөөх тэмцэл зохион байгуулалттай үеийн байсан гэдэг нь ойлгомжтой. Соёлын хувьсгалын гол шинж чанар хөдөлгөөнүүдийн өрнөлийн талаар тэрээр сүүлд гарсан сонингийн мэдээ нийтлэлүүдээс илүү нарийн ойлгосон билээ. Гэхдээ ийм их хүний амиар ингэж олон жил тэрхүү соёлын гих үеийг дэгдээж үргэлжлүүлсэн хамгийн гол үндэслэл чухам юу вэ гэдгийг ухаж ойлгосонгүй. Уг хувьсгал гээч улмаар суйрал болж хувьсгалын өрнөл нь уналтын өрнөл болсон юм аа. Энэ хугацаанд соёлын довтлогооны ухуулгын төв комиссийг байгуулж Жанчин, Жанчунчо, Тёбэн Юн, Хан Хун Вин гэх 4 хүн голлон удирдсан юм. Тэд олон янзын арга сувгчлан нууц үйл ажиллагаа явуулж төрийн тогтолцоог түлхэн унгаж засгийн эрхийг гартан авахыг санаархаж байжээ. Гэхдээ тэднийг Шүү Онрай болон Дэн Шопын нар эсэргүүцэж байсан гэдгийг бүр сүүлд мэдсэн юм аа. Өөрөөр хэлбэл Хятадын бүх албан газар, сургууль, төр захиргааны байгууллагууд дотроо үзэл бодлороо хуваагдаж байлаа. Хүмүүсийн нэг хэсэг нь жинхэнэ утгаараа хөдөлмөрлөж байж нийгэм оршин тогтнод хэмээн үзэж байхад нөгөө хэсэг нь ард түмэн гагцхүү хувьсгал хүмүүжлийг олж байж хэмээн сая нийгмийг бүтээн байгуулна гэсэн хэд зүүнний үзлийг баримталж байлаа. Тэд тухайн цагийн төрийн тогтолцоог устгаж, оронгоор нь эргүүлэхийг жинхэнэ хувьсгал хэмээн ойлгож, эцэстээ бүхнийг үгүй хийж, сүйтгэх нь тэдний гол зорилго болсон билээ.
Тэдний энэхүү хэт үзэл нь онолын хувьд хөдөлмөрийн тал баригчлаас давж гарсан гэж хэлж болно. Гэхдээ үүний цаана Марксийн онол хийгээд Мао Зэдуны үзэл санаа байсан юм. Хувьсгалын үйл явц сунжирснаар нийгмийн систем эвдэгдэж албан газруудын бүрэлдэхүүн үйлдвэрлэл зогсон байдалд орсон цагт ард түмэн энэхүү онолын явцгүйг сайн мэдсэн юм. Гэлээ гэхдээ хинэн ч ил гаргаж хэлэх эрхгүй, зүрхгүй байлаа. Гэвч энэ бүхэн эцэстээ Хятадын тань энминий талбайд өрнөх цуглаанд оролцсон Шу Хонрайгийн үхлээр төгссөн юм. 1976 оны 4-р сард энгийн ард үзэл бодлоо илэрхийлэхээр тань энминий талбайд цугларсан юм. Тэр үед Шу Хонрайтай дайсагналцаж байсан дөрвийн бүлэглэл болох Чанчин, Жанчин Ёо, Тянг Вэн Юн, Ван Хун Вэн нар нь тухайн нийгмийн олон алдаатай төрийн бодлого хэргийг олж нэрлэн олон түмэнд суртал ухуулга хийж байв. Тэд өөрсдийн явцсан үзэл тулгуурласан нонлоо номчрохож тухайн үеийн нийгмийн зохион байгуулалтыг бүхэлд нь нурааж сүйтгэж байсан юм. Тэд мөн олон нийтийн мэдээллийн хэрэгслээр хэн нэгнийг бай болгон хайр найргүй шүүмжилж, нэр хүндийг нь унгаж, албан тушаалаас нь огцруулж байж салдаг байлаа. Энэ бүхний дундаас хүмүүсийн анхаарлыг хамгийн ихээр татсан нь тухайн үеийн боловсролын асуудлыг хөндсөн хэрэг юм. Соёлжоо боловсролыг ихээхэн сонирхдаг хүний хувьд энэ асуудал яригдах үрд чих тавин сонсож сонин сэтгүүл уншдаг байв. Тэрхүү дөрвийн бүлэглэл нь Хятадын өнцөг булан бүрт байдаг их бүх сургуулиуд дээр гарсан жижиг гэлтгүй бүх хэрэгүүдийг цөхөж энэ бол боловсролыг сайжруулах бодлогод харшилсан хэрэг хэмээн үзэж сургуулийн захирал багш нарыг зэмлэн буруутгаж байлаа. Мөнхөө хөдөлгөөний гол тулгуур бодлого нь багшийг хүндлэх ёсыг халсан нь мэдлэгийг бий болгохын эсрэг чиглэсэн бодлого байсан юм. Үүний нэг нь Канан хошууны Ми Шүнфү ардын дунд сургуулийн нэгэн сурагч охины өдөөсөн гэх хэрэг бөгөөд нөгөө нь Шинэн хотын Жантешин хэмээх нэгэн залуугийн их сургуулийн элцэлтийн шалгалтын үеэр тохиосон хэргийн талаарх шуугин байв. Хэргийн учир нь эмэгтэй сурагч англи хэлний шалгалтын хуудсан дээрээ хийж чадаагүй шалгалт шалтгаанаа бичихтэй. Өөрөө хятад хүн болохоор англи хэл сурах хэрэг байхгүй гэж бичээд хураалгажээ. Нөгөө нэг сургуулийн элсэлтийн шалгалтын хуудасны ард өөрийгөө ядуу амьдралын улмаас элдэв хор бор ажил хийж аваад хичээл номоо давтах боломж байгаагүй тухайхан бичээд хоосон цаас хураалгажээ. Ингээд аль нь анги улирсан боловч харин дараах нь дөрвийн бүлэглэлийн ачаар баатар болсон байна. Англи хэл мэдэхгүй байгаа ч хичээл ном сураагүй ч аль нь нийгмийн буруугаас болсон хэрэг гэж үзсэн байна. Нийгэмд ядуусын давхарга бий болж тариачид ядуу буурай байгаа нь төрийн буруу гэж үзсэн байна. Энэхүү байдал нь нийгэмд олон жил оршин тогтносон баян ядуугийн ялгаанаас болсон тул энэ хоёр давхаргыг тэнцвүүлэх хэрэгтэй гэж үзсэн байна. Үүнээс хойш хувьсгалт үзэлтнүүдийн энэхүү ялганд омгсон энгийн харц ард өөрсдийн удирдлага болон мэдлэг боловсролтой цэхэднүүдээс элдэв өөсөв ирж хайж шүүмжлэн буруутгах болжээ. Нэг ёсондоо дооцсон дээдсдийн тэрслэх болжээ. Нэгэнтээ Жунжаагийн нэгдэл дээр ч мөн иймэрхүү хэрэг гарч байсан билээ. Тэр бүрийд соёлжав урд нь Харибины их сургуульд заалгасан бүхнийг ярьж хэлмээр санагддаг байв. Дээхэн үед Харибины их сургууль гэлтгүй. Ёр газар бүрийн сургуулийн оюутнууд бүгдэл толгой өндийг завдалгүй хичээл номон сурч олон талын мэдлэг олж авч тэр хэмжээгээр аливаа зүйлийг өөрийн толгойгоор сэтгэх хэрэгтэй гэдгийг ойлгосон байлаа. Чухам үүний хүчиндэл соёлжав өдгөө байгаа бөгөөд урт удаан хугацааны зовлон зүдгүүрийг төвчиж ирсэн билээ. Эрдэм номыг сурахгүй байж болно гэдэг тун явцсан хэрэгэ. Ийм буруу ойлголт хүмүүсийн ой ухаанд яаж багтаж газар авч байна вэ? Ямар ч суур мэдлэггүй хүнийг дөрвийн бүлэглэлийн хэлснээр их сургуульд орууллаа гэхэд юу сурах вүлээ дээ? Хичээл номоо гүйцэж чадаагүй оюутны хичээлийг нөхдөг газар их сургууль биш л байлтай. Тэгш хэрэг ба дундаж боломж хоёрыг хольж хутгаж болохгүй. Мөн түүнчлэн олон улсын нийгэм болоод төрийн байгууллага албан газруудыг удирдах, хөгжүүлэхэд сэхэтнүүдийг бэлтгэн гаргадаг дээд боловсролын байгууллага зайлшгүй шаардлагатай билээ.
Хүн бүрд боломжийг эрэх тэгш олгох ёстой хэмээх үзэл нь ихэнх үедээ боломжтой боловч эцсийн үр дүн нь ч мөн ийм байх ёстой хэмээн үзэх нь үнэндээ боломжгүй. Харин ч шударга бус хэрэг болно шүү дээ. Хамтрал дээр аваад үзсэн ч ажил хийсэн хийгээгүйч бүгд л ижил цалин авч байлаа. Хувийн өмч гэж байхгүй, сум тосох дороо нэг гэр бүл нэрийн дор бүгд нийтийн гал тогоонд хооллож байхад хэн хүнээс илүү хөдлөе гэж бодох вэ? Хамтрал нэгдлүүдээр хүмүүс нь элдв шалтгаан зааж ажил таслах, эсвэл өвдсөн нэрээр ажилдаа ирэхгүй байх нь хэвийн үзэгдэл болж ажил урагшлахаан байлаа. Газар тариаланч, уйлдар заваадч дээр мэргэжлийн нарийн мэдлэг шаарддаг бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг нь аваад үзсэн зөвхөн тогтоосон норм цагаал биелүүлж байвал болдог юм биш. Учир нь стандарт чанар гэж нэг юм байдаг. Наазах нь бороо хур ихтэй үед газараа багахан услах, гандуу байвал ердийнхөөс их услах зэрэг. Энэ бүхэнд хүний мэдлэг шаардлагатай шүү дээ. Гэтэл үүнд зөвхөн хэмжээг л голлохоос бус чанарыг огт бодолцохгүй байна шүү дээ. Социалист үзэлд илт дутагдж байгаа зүйл нь альва явны тоо хэмжээг хэд чухалчилснаас болж чанар нь нэг мөсөн унсанд байгаа юм а. Гэхдээ жирийн ард үүнийг мэддэг бөгөөд эв ижил үнэтэй хүнсний бараа болон хувцас хунар байлаа гэхэд аль чанар сайтыг нь өрсөлдөн аваад цаана яг ижил үнэтэй бусад фирмийн бараа зарагдaltaгүй үлддэг байлаа. Бүх зүйлийг эрэх тэгш байлгах гэсэн социалист үзэл нь бодит байдал дээр ийхүү тун барьцгүй зүйл болоод байв. Өнгөрсөн үеийн харц ядуу байдал нь эргээд давуу тал болж байгаа. Социалист үзэл энэ тентгүй бодлянтаж эргээд хүмүүсийг уламж ялгуурлан гадуурхах болжээ. Хүний нийгэм бол шашны байгууллага биш болохоор бүх юм ариун шударга байна гэж үгүй. Наазахын жишээ хэлэхэд айл бүрт ижил тоогоор хуваарлагддаг хүнсний толгоонд гэхэд цаагаараа бохир 8 явагдаж завших нэг нь завшиж байлаа. Учир нь хүн бүрт идэх дуртай дургүй хоол гэж байна. Дээрээс нь хүн бүрийн идэх хэмжээ хүртэл өөр байх нь ойлгомжтой. Гэтэл энэ бүрийг яаж дан ганц ижил тэгш байдлыг зорилгон болгосон социалист үзлээр тэгштгэж болох вүлээ? Онол ба бодит байдлын зөрчилдөөн хамтрал нэгдлүүдээр үүсч үүнд хүмүүс илтэд сэтгэл дундуур байх болсон байна. Явандаа хүмүүс үзэл бодлорон хуваагдаж хоорондоо зөрчилдөж эхэллээ. Мөн түүнчлэн соёлын хувьсгалын сүүл үеэс олон нийтийн дотор хүнзийг шүүмжлэх хүн ихсэж дөрвийн бүлэглэлийн гол тулгуур болсон үзэл бодол нь дангаж сурган хүмүүжүүлэх салбараар зогссонгүй. Бүх салбарыг хамаарч альва байгууллагыг нурaan сүйтгэх үе шатанд шилжсэн байна. Дайнаас өмнө ёслол хийгээд хүндлэл, ачлал тахим дүүгийн сэтгэлээр хүмүүжсэн соёл жавын хувьд анхнаасаа л энэ бүхэнд дасч өгөхгүй хүлээн авч чадахгүй байлаа. Күнзийн сургаалыг үгүйсгэх нь эхэндээ зөв юм шиг санагдаж байсан ч яг тэдний үзлээр нийгмийг удирдаад ирэхийн цагт явандаа энэ нь хүний мөн чанартай тэрсэлж эхэлсэн юм а. Нийгмийг бүтээн байгуулах бүхэл харин ч байгууллагыг үндсээр нь мөхөж ёстой байнд ч үгүй банзанд ч үгүй гэж боллоо. Урд ачид багшийн сүүдрээс 3 алхам хожуу яв хэмээн нэг ёсондоо багшийн сүүдрэгч гიშгхээс эмээхийг номлож байсан билээ. Гэтэл дөрвийн бүлэглэл үүнийг яг эсэргээр нь үйлдэхийг зааж байлаа. Гэвч хүний сэтгэл гээч дээрээс заан үйлдэснээр болдоггүй эдлээ. Тэр дундаа ихэс дээдс эрдэмтэн багшаан чин сэтгэлээсээ инэрэн үйлдэж байсан хүний хувьд нэгэнт тогтсон үзэл санааг өөрчлөхөд бэрх ажээ. Багшийг хүндэтгэх ёсыг үгүй хийхийн тулд хувьсгалын эсэргүү гэсэн тодорхой шалтгаанаар буруутгах болсон. Альвааг буруутгах шалтгааныг ирж олоод өөрийн багш болон удирдах албан тушаалтныг суудлаас нь авч хаяж болно гэсэн заалт гарчээ. Үүний үр дүнд нийгэм ямар шуухан байдалд орсныг соёлын хувьсгал хэрхэн төгсснийг харахад ойлгомжтой. Хүмүүнлэг нийгмийг түшиж байдаг ёс жаяг хүмүүс хоорондын халуун дулаан харилцаа алга болов. Үлдсэн гэвэл нэгнээ мэхлэх, матах мөн хүмүүс хоорондын үл итгэлцэл байлаа. Хүнзийн сургаал багч гэсэн хүмүүсээс илүү хөдөлмөрл тэр хэмжээгээр үр дүн чамд ирнэ гэж заасан байдаг. Гэтэл өөрөөр хэлбэл ажиллах гэдэг нь шагнал юм. Тэрчлэн нийгэмд ямар байр суурь эзлэхийг тодорхойлдог.
Энэ нь нэг ёсондоо Америк мөрөөдлөмийн зүйл юм. Хүн хүнтэй нөхөрлөхдөө аль болох өөрөөсөө дээр хүнтэй найзалж нөхрөл тэгвэл чи өөрөө тэр хэмжээгээр сайжирна гэсэн байдаг. Гэтэл дөрвийн бүлэглэл нь оюунаа хэрхэн хөгжүүлэх хийгээд хөдөлмөрлөхийг заасан энэхүү сургаалыг хүмүүсийг ялгуурлан гадуурхах гол үндэс болж байна хэмээн үзэж буруутгалаа. Энэ нь цаашдаа шашныг үгүйсгэх үндэс болсон юм. Аливаа шашинд номлогтон сүсэгтнүүдийн өдөр бүр чин шударгаар хөдөлмөрл тэгвэл тэнгэрийн орон хийгээд яваачнд очих болно гэж заадаг. Ийм сургаснаар хүн хичээл зүтгэлийн үн цэнийг мэдэрхийн хамт нөгөө тээгүүр өнөөгийн аж байдал хичнээн хэцүү байвч ирээдүгийн гэрэл гээгээтэй хардаг. Мөн түүнчлэн хүнд хэцүү байдлыг төвчиж байж сайн сайханд хүрнэ гэдгийг ойлгуулдаг. Гэтэл үүнийг ч мөн дөрвийн бүлэглэл нь хувьсгалын эсрэг үзэл хэмээн үзсэн байна. Түүхийн аль ч үед хүний нийгэм нь өнгө мөнгөөр хэмжигддэггүй хүмүүс хоорондын сайхан харилцаа болох баг шавын барилдлага, хариу шан хардаггүй хайр инэрлийг сургасан шашингүйгээр оршин тогтнох аргагүй байсан билээ. Үүний үр дүнд төөрч бодолсон олон хүнийг зөв замд нь оруулж нийгэмд ёс зүйг тогтоож чадсан юм. Соёлын хувьсгалын үеэр хятад даяар оюутан сурагчдын мэддэг боловсрол огцон муудсан гэж хэлж болно. Энэ бол төрийн хамгийн том алдаа байсан юм хэмээн олон үеийн туршид ярьсаар байсан билээ. Үнэн дээр ямар ч эцэг их үр хүүхдийн бусдын хүүхдээс гайгүй сайн суралцаасаа хэмээн хүсч аль болох элит сургуульд боловсрол эзэмшүүлэхийг хүсдэг билээ. Соёл жавын сурч байсан манжид ч мөн Японы аль ч мужийн нэгэн адилаар сургалтын чанараар нь 1-р дунд сургууль, 2-3-р дунд сургууль гэж ангилдаг байсан юм. Энэ нь нэг талаар хүмүүсийг ялгуурлаж буй хэрэг мөн боловч 2-р сургуулийн сурагчид 1-р сургуулийнхыг хараад өндөр мэдлэгтэй байж хүнд хүндлэгдэхийн сайхныг ойлгож тэднээс үлгэр жишээ авах болно. Харин 3-р сургуулийн сурагчид болохоор яаж ийгээд 2-р сургуулийнхнаас дутахгүй юм шүү гэсэн бодол тээж мэрийнэ. Мөн тэд өөрсдөө сургууль орох хүсэлтэй ч орж чадахгүй байгаа олон хүүхэд байгааг ойлгуулж мөн тийм хүүхдүүд бусдаас илүү сайн хичээх хэрэгтэй гэдгийн амьд жишээ болж байт юм. Ажилд орохдоо ч сайн боловсон хүчин байх хэрэгтэйг харуулж бусдад чичлүүлээд байхааргүй ажиллах ёстой амьд жишээ болж байдаг юм. Ийхүү нэг хүн нэг шатнаас нөгөө шатанд дэвшиж байдаг билээ. Тэдний хилээд байгаачлан зарим сургууль ийхүү хүмүүсийг ялгуурлаж байгаа хэрэг боловч эцсийн үр дүнд хүмүүст хичээнгүйлэн суралцахын чухлыг ойлгуулж байгаа хэрэг шүү дээ. Гэтэл бүх зүйлийг тэгш эрхийн үүднээс шийдэх гээд хэр таарав хүүхдийг сурлага сайтай хүүхдүүдийн сургуульд оруулах эсвэл янз бүрийн сурлагатай хүүхдүүдийг нэг ангид оруулснаар төсөөлснөөс огт өөр дүн бий болж олон асуудал үүсч байлаа. Нэг ангийн дотор л гэхэд сурлагын ялгаа дэндүү их гарч угаас таарав хүүхэд бүрч хичээлдээ дургүй болно. Тааруухан хүүхдүүдтэй тааруулж хичээлийн удаан залаа гэхэд сайн хүүхдүүд нь муу хүүхдүүдийн уусаад сурлага нь муудаж орхино. Уг нь хятад орон өөрчлөлт шинжлэлээс өмнө ямар ч хичээл дээр бүр биеийн тамирын хичээл дээр ч гэсэн хүүхдүүдийг сурлага чанараар нь ялгаж ордог эртний уламжлалтай байсан. Гэтэл энэ нь өдгөө буруудаад нийтийн тэгш эрхийг шаардах болжээ. Хүмүүст ижил боломж олгох нь зүйн хэрэг боловч ийм дарангуйлын шинж тэгш эрхийн тунхаглал нь ямар хор уршигт хүрэхийг тунгаан бодох хэрэгтэй байсан юм. Мөн багшийг хүндэтгэх ёсыг халах тухай ярихад аливаа хүн хүнийг хүндэлж сурахгүй л бол энэ нийгэм чинь ах захаа мэдэхгүй ёс суртахуунгүй амьтдаар дүүрэн шүү дээ. Хэтэрхий бодлогогүйгээр зүгээр л тэгш эрх гэж дөвчгснөөс болоод соёлын хувьсгал улам бүр эмх замбраагаан алдаж байлаа. Үүнээс болж үүссэн ямар ч үйл явдлын талаар сонсох бүрдэн соёл жав онол бодит байдал хоёр аргагүй сөрөглөж байна хэмээн дүгндэг байлаа. Гэхдээ өөрөө үйл явдлын цөмд бус алс тэртээ Чинхай мужид цөлөгдөж байгаа болохоор сураг сонсох төдий ийм бодож байсан байж мэднэ. Соёлын хувьсгалын сайхан үгээс хэтрэхгүй диалог нь буруу гэдгийг ард түмэн эхнээсээ мэдэж байсан ч үг хэлэх эрхгүй байлаа. Ингээд эцэстээ ард түмэн
онол нь буруу гэдгийг нотлох хүртэл нийт 10 хэдэн жилийн туршид Хятад орон суйрлын ирмэгт нэг мөсөн хурж ичжээ. Энэхүү хувьсгалд өртөөгүүн гэвэл адуу мал л байх. Учир нь адуу мал ядчил өвсөө өөрийнхөө юм зулгаан шүү дээ. Харин тухайн үеийн хүмүүс бол онлоор л амьдарч байлаа. Соёлын хувьсгал бол хүний сэтгэл зүгээр хэрхэн тоглож болохыг харуулсан тодоос тод жишээ юм. Дунд зууны Европт Христийн шашныг түгэнд илрүүлэхэд бас ийм аргыг ашигласан билээ. Морь хүн хоёр. Соёл жавын хариуцсан суур нь 2 азар адуу болох нийтдээ 80 тонны адуу байлаа. Мэдээж нэмэгдэж хорогдох нь ч бий. Жил бүр 15-аас 20 тонны адууг нэгдэлд нийлүүлдэг байлаа. Адууг шийнэн хошууны энд тентхийн газар тариаланд ашиглана. Түүнээс гадна хот суурин газрын морин тэргэнд зүтгүүлнэ. Гэхдээ хонь үхэр малдахтай харьцуулахад адууны ашиг шим тун бага. Адуу нь маллага ихтэн дээр биеийн хүч их шаарддаг. Дан ганц адуу малддаг хүмүүс нь хонь үхэр малддаг хүмүүстэй харьцуулахад хоол хүнсээр тун хомс байдаг байлаа. Гэвч соёл жав Монгол хүн болохоор цагаан идэ идмээр санагдах үед зөндөө. Тиймээс үнэний суу олдвол өглөөдөө өтгөн сүйтээсээ чанаад дээр нь цагаан тос юм уу өрөм хөвүүлж уух дуртай байсансан. Мөн тараг өрөм түүхээ сүүний бяслагт гойд дуртай байлаа. Сүүгээр 20 төрлийн цагаан идэ бэлтгэдэг. Адуу дагнан малдаж байгаа айлуудын хувьд бэлчээр дагаж нүүдэллэн. Хавраас намар хүртэл өвс бэлчээр хангалттай сайн тул өөр мал малддаг айлтай айлсаж буусан ч бэлчээр дутахын зовлонгүй. Ялангуяа үхэр малддаг айл ирж буувал бүр сайхан байдаг. Учир нь зунжингаа үнэний суу унал гэсэн үг. Адуу үхэр хоёрыг хамт бэлчээхэд бэлчээр булаалдана гэж үгэ. Монголчууд их зочломтгой ард түмэн юм. Анх уулзсан хүмүүстэйгэж ах дүүс шиг дотн болдог. Айл сайхалт айлууд бол ерөөсөө нэг гэр бүлээс ялгаагүй болдог. Соёл жавыг ганцаараа амьдардаг гэдгийг сонсоод тэр айлын эрэм хоёр тун их санаа тавьж тусалж байсан билээ. Тиймээс соёл жав үхэр малддаг айлтай айлсаж буух тун дуртай байлаа. Нэгэн удаа соёл жавын хариуцсан сүргийн адуунаас нэг хөгшин гүс их сулдж доройтов. Алхаж чадахгүй шахан болж сүргэн гүйцгээ байваа. Олон унгалсан хөгшингөө бөгөөд соёл жавын хөгшин цагаантай нас чацуу болно. Соёл жав суурин руу хагас өдөр шахам явж баахан лууван авчирчээ. Ийм болсон адуунд өвс идүүлснээс ногоо ялангуяа лууван идүүлэх хэрэгтэй гэж боджээ. Ер нь адуу лууванд их дуртай боловч хөдөө тэр бүр олдох биш. Соёл жав гүүнд луувангаа хурдан идүүлэхийн тулд бэлчээрт тосож очив. Хөгшин гүү сүргийн голд хэвтэнэ. Соёл жав ууттай луувангаа гүүний өмнө уутнаас нь гаргаж тавихад гүү дуртай наргагүй идэж байлаа. Гэтэл энд тэндээс бусад адуу хушуугаан дүрэн булаацалдаж эхлэв. Уг нь зөвхөн гүүнд зориулж авсан ч гэсэн адуу лууван дуртайгаас хойш дэмийл биеэрээ бусад адууг шахаж мөнөөх гүүг хаших гэж оролдож байваа. Гэтэл нэг морь лууванд ойртохгүй батлаа. Нөгөө гүүг биеэрээ хашиж байгаа харагдана. Соёл жав сайн харвал тэр морь яах аргагүй энэ хөгшин гүүний унаг ажээ. Дүлгөөн том нүдэрээ ихийгэн харна. Соёл жав өөрийн ирэхгүй уулга алдваа. Амьтанд хүртэл их үрийн холбоо гэж байдаг байх нэ. Ихийнхээ муу байгааг мэдээд амьтны үр юм болохоор хамгаалж байгаа нь энэ аж. Эвий гэж хичнээн дуртай ч гэлээ тэр лууванд ам хөрлгүй ихтэн идүүлэх гэж хичээж бууг нь хараад соёл жав гайхсандаа үгч дуурсангүй ийм юм гэж байдгаа. Хөөрхий. Адгуус хүртэл ихийгэн гэж байхад би гэж юутай ажиллалгүй хүүвэ. Ээжийнхэн санаа сэтгэлийг хичнээн удаа зовоож байна вэ хэмээн соёл жав өөрийн ирэхгүй санаа алднаа. 21 жилийн дараа арай гэж ээжтэйгэн уулзахад их нь уйлах нь бүүхэл харин ч чи эр хүн болохоор даваад гардаг юм шүү гэж зоригжуулж байсансан. Мөн их сэтгэлийн хаттай хүү юм даа гэж бодов. Оройхон соёл жав их хүү хоёр адууг сүргээс нь тасалж авчираад цадтлан лууван идүүлээ гэвч өнөө адуу ихтэн идүүлээд өөрөө бас л идэхгүй байлаа. Тэр шин соёл жав ээжигийн зүүдэлж хонжээ.
Тал нутаг нь соёл жавыг үймэн самуунтай нийгмээс нугаа зогсохгүй байгалийн сайхнаар түүнд амьдрах урам зоригийг өгч байлаа. Гэвч цаг хугацааны уртад яайдаа гэмээр ганцаардах үе бишгүй гарна. 2-3 өдрөөр заримдаа 7 хоногоор хүний бараа харахгүй байх нь ч бий. Ядахтаа сонин сэтгүүл радиоч байхгүй. Хэдий хүртэл ингэж амьдрах юм бол доо. Ингэж байгаад хүний тооноос гарч ойр ганцаараа хөгшөрч нүд аних тавилантай юм бол вууч гэж бодогдно. Ингэхэд өдий хүртэл юуны төлөө амьдарч ирсэн хэрэг вэ? 60 тонны багшийн сургууль сурсны хэрэг хаана байна вэ? Тэр үед сайн Монгол багш болъё гэж бодож байлаа. Дараа нь Харибины их сургуульд Орос, Япон хэлийг шамдан сурсан шүү дээ. Төрсөн нутаг хөлөн буйртан очиж Монгол төмнийхээ төлөө чадах зүйлийг хий гэж бодож байлаа. Их зүйлийг мөрөөдөж байлаа. Гэтэл өдгөө яагаад алс бүглүү газар ойр ганцаараа өдөр бүр нэг л хэвийн утгагүй ажил хийж ийм эмгэнэлтэй амьдарч байна вэ? Соёл жав энэ төрлийн харгас тогтолцоог бодох тусам өсөрхөн гомдож байв. Ганцаараа байхдаа ингэж бодохоор толгой нь үймэрч самууран солиорч шахаж байлаа. Тиймээс аль болох энэ тухай бодохгүй байхыг хичээнэ. Гэсэн ч нэг л мэдхэд дахиад л сэтгэл санаа нь үймэрч өөртөө уур хурч байд суух газраа олж ядан бочиндна. Ийм үедээ тэр морио унаж аваад замаач хайхралгүй хар ирчээрийн давхиулдаг байлаа. Соёл жав морио байдгаар нь давирч ухаа толгод хотхор гүдгэр булаг шандыг дуучин чигээрийн давхинаа. Давхиан дунд морин бүдэрн унавалч унаг. Гэхдээ соёл жав морийг бардам сайхан ундаг байлаа. Хэрвээ морин бүдэрвэл угаасан өмнө элбэг хараагаад буучхна гэж мэдэж байлаа. Унсан ч тэр дороо дахин мордоод давхиулж чаднаа. Тэгж явахдаа хоолой мэдэн олилж янз бүрийн дууг байдаг чангаараа дуулнаа. Санаанд орсноо л дуулдаг байв. Ихэвчлэн Харибины их сургуулийн оюутны байранд сурсан дуугаа нь дуулна. Бас цоглог аятай урьа дуу, Монгол ардын дуу гэд ар араас нь дуулж гарнаа. Цэргийн сургалтанд хамт сурч байсан хамгийн сайн 4 найзтайгаа мөр мөрөөн тэврэлцээд заадаар алхангаа дуу дуулдаг байж билээ. Бас хэн хамгийн олон дуу мэддгэрэн өрсөлдөж хожигдсон хүн нь бусдыг нь цайнд даадаг байлаа. Гэхдээ соёл жав нэг ч удаа хожигдож үзээгүй лээ. Оюутны байрны дуугаа дуулбал оюутан насантан буцаж очсон мэт. Монгол дуугаан дуулбал их нутагтан очсон мэт санагдана. Тухайн үед ихээхэн дэлгэрч байсан дууг дуулахад Харибины ресторан хүртэл нүдэнд нь харагдлаа. Соёл жав морины давхиан дунд санаандаа орсноо л дуулсаар. Соёл жавын сэтгэлийн гуньгийг ойлгосон мэт морин хар хүчээр шавхан давхисаар нар жаргах үеэр гэртэн харж ирнэ. Аль аль нь ядарсан учраас соёл жавд хоолч идэх тэнхэлгүй. Тэр чигтэн хэвтээд унтна. Иймэрхүү маягаар тал нутаг бас дахин 10 жилийг өдөв. Бас дахин 10 жил гэсний учир нь үүний өмнө шийнэн дэх алавдан хөдөлмөр эрхлэх газарт 13 жилийг өнгөрүүлсэн байлаа. Жунжаа дэх 10 жил хэдийгээр удаан өнгөрсөн ч соёл жавын хувьд юутай зүйрлэшгүй чухал он цаг байлаа. Энэхүү 10 жилд мал маллан, цас бороо, халуун хүйтнийг ажралгүй туулж байгалийн хатуу хөтүүтэй тэмцэн амьдарч иржээ. Гэвч эдэр залуугийн цог залбирдсан 20 хэдэн наснаас 40-од нас хүртлээр чөлөөт нийгмийн дунд амьдарч чадаагүй нь юутай харамсалтай. Монгол хүн адууг өөрийн гэр бүлийн тоонд оруулж тооцдог болохоор тэрхүү халуун хушуутай малыг адгуулж байхдаа ээнэгшин дасаад адгуус малч хүнээс ялгаагүй нэгнийн бараадан амьдардаг гэдгийг мэдэж авчээ. Мал хүртэл хүнд хань бараа болж байхад хүн хүнийхээ нөмөр нөөлгийг өгүүлэх нь аргагүй ч юм уу даа гэж бодноо. Хэрэв соёл жав ингэж сэтгэлээ тижээж амьдраагүй бол өдөд баатар шиг өвчнөд нэрвэгдэн төрж өссөн хөлөн бөр нутгаан санагалзан зовж шаналсаар хорвоог орхих байсан ч байж мэднэ. Аль эсвэл амиа хороох ч магадгүй. Цэцэг ногоо алгалсан уудам тал нутагтаа Монгол хүний уужим саруул ухаанаар адуу малаа маллан эдээшин дассан тулдаал энэ бүхнийг давж чаджээ. Ийхүү соёл жавын үсэнд буурал сууж хэдвийн 50 настай золгожээ.
1979 оны 5 сард соёл жавыг гинэт иргэний намын хэрэг эрхлэх газараас дуудаж Өвөр Монголын Хөх хот руу явах тушаал болгова. Соёл жавыг Японы тагнуул хувьсгалын эсэргүү ардчилсан үзэлтэн зэргээр сэжигдэж байсан бөгөөд энэ хэргийг дахин улс ууртайгаар хянаж үзэх болсон байлаа. Удаан хугацаанд тал нутагт ганцаараа амьдран хүний нийгмээс тасарсан түүний хувьд хайр инэрлэггүй хатуу харгас хүмүүсийн дунд дахин орох болсон нь маш хэцүү зовлонтой санагдаж байв. 10 жилийн өмнө ачааны машинаар сэтгэл түгсэн ирж байсан Жунжаагийн тэрэл замаар шийнэн орохоор болов. Харин энэ удаа автобусаар явлаа. Ижил дасал болсон адуун сүргээсийн салж явхад гунигтай аж. Ялангуяа үргэлж ундаг хөгшин цагаан морин орхиод явхад үнэхээр хүнд байв. Ардын намын хэрэг эрхлэх газар хүртэл морин унаж очиод тэндээ салахаар шийдэн морныхон хүзүү хондлоог дахин илвэж нулимсаа барьж ядан жолоог нь сул тавилаа. Хөгшин морь салах гэж байгаагаа мэдсэн ч юм уу байрнаас огт хөдөлсөнгүй. Гэрийн зүг чиглүүлэн хөнгөн ташуурцсан ч 3-4 алхаад л буцаад л соёл жавын дэргэд хурч ирэн түүнийг томоотын нүдээр харж зогсноо. Соёл жавыг явчихсан байсан ч түүний эрхийг хүлээн хэдэн хоногорч эндээ зогсож магадгүй. Түүнийг гаргаж өгөхөөр ганц хүн ирсэн нь Адья лам байлаа. Соёл жавд юуны түрүүнд шийнэнд очиж яамд нэвтрэх бичиг баримтаа бүртгүүлээд дараа нь Бээжин орж улмаар Хөх хот хүртэл явах урт зам хүлээж байв. Мөн түүнийг их захгүй үргэлжлэх байцаалд шүүлт тосож байлаа. Шээнэн орох замдаа тэрвэр өөрийн өнгөрүүлсэн амьдрал болон ирээдүйд юу болох талаар элдвийг эргцүүлэн бодож явв. Автобусны цонхоор өндөр сүлэг уулс уудам тал нутаг жирэлзэн өнгөрнөө. 4-р бүлэг. Цагийн ирэхээр өөрчлөгдөх их нутаг өдөө. Цагаатсан нь. Сээнэнд буцаж очиод бичиг баримтаа бүрдүүлж дуустал нийгмийг аюулаас хамгаалах газрын түр хоноглох байранд 7 хоног орчим байрлахаар болов. Тэр үед Хятадд улс дотор нь шилжилт хөдөлгөөн хийх тохиолдолд харьяалагдаж буй албан газрын зөвшөөрлийн бичиг шаарддаг байлаа. Шээнэн дээрээ нэг л танил дутан ажээ. Эндхийн албадан хөдөлмөр эрхлэх газрын хэвлэх үйлдвэрт 13 жил ажилласан билээ. Сээнэнд ирсэн 2 дахь өдрөн соёл жав бичиг баримтаа бүрдүүлж дуусаад захиргааны байрнаас харж иртэл түүнийг хүлээж байсан мэт түр хоноглох байрны гадаа тасхар өнгийн суудлын тэрэг зогсож байв. Өрөөндөө дөнгөж ормогц утас ангинан хүлээн авахаас дуудлаа. Хүлээлгэн өрөөрөө бууж иртэл Накаямагийн дүрм товц өмссөн давжаадуу биетэй эрэхтэй түүнийг хүлээж байв. Энгийн хүмүүсийн өмсдөггүй зөвхөн дээд тушаалын төшмөлийн өмсдөг Накаямагийн дүрм товцтой эрийг хараад соёл жавт болгоомжлох сэтгэл төрлөө. Гэтэл Сээнэн дэх албадан хөдөлмөр эрхлэх газарт хамт байсан Даачин Лин хэмээх эр бахыг хараад шууд танилаа. Соёл жав мэхэсхийн мэдлэв. Хятадд төдийгүй ар Монголд байхдаа ч төр садангийн бус хүнээс үргэлж болгоомжилдог байлаа. Улаанбаатарт байхдаа дотоод яамны мөрдөлт хавчилтаас болж их зовсон тул дотоод яамны тусгай ажилтан байж магадгүй хүнээс нэн ялангуяа төрийн түшмэлээс илүү сэрэмжлэн. Зөвхөн төрийн түшмэл төдийгүй таньж мэдэхгүй бүхэл хүнээс цэрвдэг болжээ. Юу юунаас илүү зөв ёс суртахуунтай үнэн шударга амьдрахыг зорилгоон болгож ирсэн хэнийг боловч нэг намыг дахин шүтсэн энэхүү нийгэм хялбархнаар хувьсгалын эсэргүү гэмт хэрэгтэн болгож чаднаа. Даачин Лин гэнэт чанга дуугаар инээж түүнийг дотноор тэврэн авахад соёл жав тэр агшинд яахаа мэдэхгүй болов. 10 жилийн дараа ийхүү уулзалтсан нь энэ байлаа. Бие суултай бараг хөдөлж чадахгүй болсон Даачин Линийг соёл жав өргөлж хоолны газар болон бие засах газарт үүрч зөөдөг байлаа. Тэгтэл тэрхүү Даачин Лин ялалцсан хар машин хөлөглөөд гэнэт соёл жавын өмнө гарч иржээ. Даачин Лин эхнээсээ л биеийн барилгүй чөлөөтэй байж багын андтайгаа уулзсан мэт баярлаж байлаа. Тэрвэр Чинхай мужийн даргын туслах байсан бөгөөд соёлын хувьсгалын ихэнх үед
дарга нь хэт барууны үзэлтэн гэгдэн буруушаагдаж туслах байсан даачийн линч гэмт хэрэгт холбогдож албадан хөдөлмөр эрхлэх газарт орсон юм а. Дараа нь хуйуул цагаадаж нэр төрөө сэргээжээ. Одоо буцаад даргын туслахын ажлаа хийж байгаажээ. Гялалцсан хар машин хөлөглөж байгаа нь түүний дээд тушаалын төшмөл болсныг гэрчлэнэ. Даачинлын албадан хөдөлмөр эрхлэх газарт байхад нь харамгүй сэтгэлээр тусалж байсан соёлж авт баярлаж талархаж явдгаан хэлэх гэж иржээ. Хэрвээ соёлж байгаагүй бол өөхөх байсан байж ч магадгүй. Ааморын уушгины хүнд өвчний улмаас хөллөгч тэнхээгүй байсан бөгөөд соёлж өглөө оройгүй түүнийг асарч тойлон хоол ундыг нь халуулан идүүлж өтгөн шингэнийг нь цэвэрлэж зөөдөг байжээ. Энэ бүхнийг соёлж хариу шан гордолгүй өрөвч нэнжин сэтгэлээр хийдэг байжээ. Түүнийг нь даачинлэн ойлгодог байв. Хэсэг хугацааны дараа даачинлэн цагаад нь суллагдаж харин соёлж цайдван тал нутгийн чанарын тэрөв цөлөгдөн 10 жилиг ардаа орхих тэр үед л арайхийн хэргийг нь дахин хянаж үзэх шийдвэр гарчээ. Соёлын хувьсгалын дуйланч намдаж олон хүмүүс нэр төрөө сэргээлгэн хятад улс одоо л нэг төр улсан эмхлэн ард түмний нуруу тэнэх бузай хэмээн бодном. Даачинлын соёлж яваас нэг насаар дүү хоёул зовлон нэгтэй улс байлаа. Даачинлын өөрийн одоогийн сайн сайхан амьдарч яваан бүгд соёлж явын ач хэмээн дахин талархсан сэтгэлийн илэрхийлээд соёлж явыг энэ чигээрийн чинхайд үлдэхийг гуйгаад соёлж яваа энэ дүлдээд амьдраад үзээ. Би өөрийн чадал хүрэх зүйл байвал бүх талаар тусалнаа. Аймгийн даргад хэлээд мал аж ахуйн хорооны дарга болгоод өгч чадна шүү. Мал аж ахуйн хорооны даргын ажил зүгээр үсттэй. Би албадан хөдөлмөр эрхлэх газарт байсан шиг чамтай хамт баймаар байна гэж хэлвэ. Соёлж яв даачийн лөө харвал үнэхээр тэгж бодож байгаа нь харцнаас нь илэрхий байлаа. Аймгийн даргын туслах болж даачинлын амьдрал дахин цэцгэлсэн ч тэр үеийн явдлыг хизээж мартаж чадахгүй гинэ. Тэр үе сайхан байжээ. Илүү аз жаргалтай байж гэж хүртэл хэлв. Тохоо хэрийн өндөр ханзан дээрээс бууж чадахгүй. Ганцаараа бие засах газар руу явж чадахгүй. Маргааш өдөр нь гэхэд үхчихэж магадгүй тийм байдалтай байсныг аз жаргалтай гэж хэлэхэд хэцүү. Тийм нөхцөлд харилцсан бэбидээ чин сэтгэлээс хандаж ичид зовж нэрлэхэд цэрвэлгүй хоног өдрийг өнгөрүүлж байжээ. Гэмт хэрэгтэн гэгдэн хоригдож байсан үе нь одоо төшмөл болоод янз бүрийн ааш аваартай хүмүүстэй учир зүгийн ололцох гэж зовж байснаас илүү амгалан тайван амьдрал байж гэвэ. Даачинлын хоригдож байхдаа Монгол хүн гүндүүгүй цэвэр ариун сэтгэлтэй бол хятад хүн овжин залжин болохыг ойлгож авчээ. Даачинлын хэлсэн ёсороо соёлж явыг мал аж ахуйн хорооны дарга болгож чадхал байх. Тэрвэр Сэ-ан дээд сургууль төгссөн бөгөөд оюутан байхдаа коммунист намд элсэж намын гишүүн болсон улс төрийн байр суурийн хувьд соёлж яваас эрс ялгаатай хүн юм а. Ийм л ялгаатай байр суурь бүхий хоёр хүн гэмт хэрэгтэн гэгдэн албадан хөдөлмөр эрхлэх газарт өвөр төрөйдийн ортлон ижилтэн дасаж гэнэн цайлган сэтгэлээр нөхрөлсөн нь үнэхээр гайхалтай учирлаа. Гэсэнд соёлж яв түүний саналаас илдгээр татгалзлаа. Би чиний сайхан сэтгэлд үнэхээр талархаж байна. Энэ бол миний амьдрал тохиосон хамгийн сайхан боломж ч гэдг нь гарцаагүй. Гэсэн ч би заавал их нутагтаа буцаж нэр төрөө сэргээхгүй бол гэмт хэрэгтэн чигээрийн үлдэх болно. Энэ ажлыг хийж гүйцээхгүй бол надад цаашид хорвоогийн тоосыг хөдөлгөж явах ч ирэх үл олдох бузай. Хизээ нэг өдөр нэр төрөө сэргээх боломж ирнэ хэсгэн итгэлээр л өнөөдрийн хүртэл энэ хүнд хэцүүг давж туулж ирсэн билээ. Бас хайлаарт миний буцаж ирэхийг нүдээ ширэгтэл хүлээж суугаа настай ээждэн очиж өр зүрхийг нь дэвтээж ачийг нь хариулгасан. Миний дүү шинэ баргын зүүн хушуунд мал аж ахуйн хорооны дарга хийж байгаа. Гэр бүл төрөл төрөсөд минь амьдарч байгаа хөлөн бөр нутагтан очихыг юу юунаас илүү хүсэж байна гэж хэллээ. Даачинлын харамссан царайтай хэсэг бодлогоширсноо түүний бодлыг зөв гэж дамжив. Түүнээс хойш даачинлын соёлж явтай уулзахаар олон удаа ирсэн билээ. Соёлж яв хөх хотод удаан хугацаагаар байцаалд өгөх болсон тул
засан хүмүүжүүлэх газрын зочид хүлээн авах байранд нэг өрөө гаргаж өгчээ. Тухайн үед тийм байранд гадаадын иргэн болон дотоодын дээд албан тушаалын хүмүүсийг түр байрлуулдаг байжээ. Соёл жавын нэр төр нь цагаатаагүй байхад энд байрлуулах болсон нь түүний амьдралыг хилцээр хохироож өрн таран хийснийхэн төлөө улсаас өгч буй төлөөсийн нэг хэсэгч байж магадгүй. Тэр өрөө нь зай байхтай ч цэвэрхэн бөгөөд өдрийн 3 хоолтой цагаан хан гялалцтал арчсан шал цагаан давуу бүхий орд ирний хэрэгсэлтэй. Эдгээр нь гоё ганган биш ч гэсэн өвсөн дээр хуучин эсхий дэвсэн үстэй дээлээ тэр чигээр нь нөмрөн унддаг түүний хувьд өөр ертөнцид ирсэн мэт санагдана. Дотроо халуун ус болон орчин үеийн бие засах газартай нь бүрч гайхалтай. Байцаалт нь соёл жавын амьдралын бүхий л түүхийг дахин нэг удаа хянан шалгасан зүйл байлаа. Түүний төрж өссөн хөлбөмбөр нутаг, Харвины сургууль, Хайлаарын тамгын газар, Улаанбаатарт суралцж байсан үегээд бүгдийг дахин байцаалаа. Хайлаарын тамгын газарт хамт ажиллаж байсан хүн, Улаанбаатарт намын дээд сургуульд хамт суралцж байсан хүмүүсийг хайж олон гэрчи мэдүүлэг авч байлаа. Соёл жав өдөр бүр ном уншина. Заримдаа хот орж дэмэл алхана. Жунжаад байсан үеийнхтэй адил сарын тэтгэмж болгон 33 яон өгдөг байв. 2-7 хоногт нэг удаа өөрөө шүүх газарт очиж байцаалт ямар шатанд явж байгаа талаар асууж лавлан хурдан шалгаж үзээрэй. Би хийсэн хэрэггүй хүн шүү гэхэд нь байцаагч илдгээр дахиад жаахан цаг хугацаа хэрэгтэй гэж хариулдаг байлаа. Хамгийн их ороогдож байгаа зүйл нь соёл жавыг хайларт ажиллаж байхдаа Японы талын ямар нэгэн тусгай даалгаврыг биелүүлж байсан юм биш байгаа гэсэн сэжиг байлаа. Жишээ нь нууцаар монголчуудыг болон орсуудыг тагнаж байсан гэж үзвэл гарцаагүй Японы туршуул байсан гэж нотлох болно. Манжин үеийн цэргийн бичиг баримт зэргийг шалгаж байгаа бололтой. Оросын цэрэг довтолсон өдрөөс эхлээд тамгын газарт урьдчилан тогтоосон зааврын дагуу төрийн захиргааны бүхий л байгууллага болон каунтууны цэргийн ангитай холбоо бүхий бичиг баримтыг устгасан хэдий ч зарим нэг нь үлдсэн байжээ. Тэр бичиг баримтанд соёл жавын нэр ямар нэг байдлаар дурддагдсан байж магадгүй хэмээн шалгаж байгаа ажээ. Соёл жавын хэрэг Ар Монголын тусгай шүүх газарт шийдэгдснээс болоод Хятадын талд үүнтэй холбоотой ямар ч бичиг баримт байхгүй байсан нь хэргийн хянан шалгалтыг улам удаашруулв. Ар Монголын талаас 25 жилийн ял сонсхон Хятадын талд барьцааны хүмүүсийн солилцоо хийж байгаа мэтээр хүлээлгэн өгчээ. Тусгай шүүх газарт нь хариуцсан ажилтан болон өмгөөлөгч ч байхгүй. Тэр бүхэл шүүх хурлын тэмдэглэлч байхгүй ажээ. Учир нь Монголын талын байцаагч буюу өөрөөр хэлбэл дотоод яамны прокурор 25 жилийн ялын тогтоолыг зөвхөн амаар зарласан байлаа. Соёл жавыг Японы туршуул гэж нотлуулсан Ар Монголын талын бичиг баримтч байхгүй бөгөөд тэрхүү шийдвэрийг өөрчлөе гэхэд нотлохоо болох зүйл юу ч байхгүй ажээ. Хэдэн сар өнгөрөхөд соёл жавыг яагаад тийм удаан хугацаанд сэжиглэж байсны учрыг тодорхой боллоо. Улаанбаатарын хорих газраас Хөх хотын хорих газарт соёл жавтай хамт хуцаж ирсэн өвөр Монгол хүмүүсээс ганцхан Баатар л нас орсон бөгөөд бусд нь 1 жилийн дараа суллагдаж их нутагтан харьцгаажээ. Гэтэл соёл жав ганцаархнаа Чинхай мужийн Сийнэн хотод цөлөгдсөн нь хаширхалтай. Тэр үеийн Хөх хотын нийгмийг аюулаас хамгаалах газрын хэлтсийн дарга Ар Монголын дотоод яамтай нууц харилцаатай байсан бөгөөд Ар Монголын талаас соёл жав бол онц аюултай хэрэгтэн гэж мэдээлсэн байжээ. Дотоод яамны тэр прокурорыг мартая гэсэн ч мартаж чадхааргүй ирвэлээ. Магадгүй тэр Ар Монголтой нууц холбоотой ажилдаг өвөр Монголын тагнуул ч юм уу эсвэл хоёр улсын талд ажилдаг давхар тагнуул байсан баха. Соёл жавыг Чинхайд цөлөгдснөөс хойш 23 жилийн дараа хэргийн учир тайлагдав. Түүний хувьд харамсаад барахгүй. Одоо учрыг нь олдооч буцааж болохгүй 23 жилийн эмгэнэлэг байлаа. Тэр эрэгтэн хэлсэн ганц үгнээс болж соёл жав Чинхай дахь Сийнэн 13 жил, улмаар Цайдам тал нутагт 10 жил цөлөгдөжээ. 32 жилийн тэртээ соёл жавын хувь тавиланг Ормон горнд эргүүлсэн тэр өдөр бүгд нутаг бусхан хүлээгээд Улаанбаатар дахь байрандаа сууж байсансан.
Тэгээд соёл жав ганцаараа өвөр Монголын талын хүсэлтээр тусгай холбоочны үүрэг хүлээсэн хэмээн хуурдагдаж үлдсэн билээ. Тиймхүү гайхаж хоцроод дахин уулзахын ёроол тавьж журмын нөхөдтэйгөө салах ёс хийсэн юм а. Тухайн үед арай ахмад нь болох Дугуйжав Хөлөн буурын амгалан хушууны захиргааны хилцсийн даргаас Хөлөн буур аймгийн дэд дарга болж хаа таарсан газараа хүнийг инээлгэж явдаг Бунцэг Даш Алтай аймгийн баг сургуулийн багшийн ажлаас хушууны захирагч болж дэвссэн байлаа. Өндөр нуруутай түргэн зантай дамжин жавнч бас Алтай аймгийн захирагчийн газар алав хааж байгаад 1953 онд өвчнөөр өөд болсон байна. Далантай нь Хайларын 1-р дунд сургуулийн багшийн ажлаас Өвөр Монголын багшийн их сургуулийн багшаар ажиллаж байгаад соёлын хувьсгалд хэлмэгдэн шоронд 8 жил суусан байна. Бас нэг нөхөр нь болох Манлай нь улс төрөөс ангид нам бус үзэлтэй нэгэн байсан ба Улаанбаатараас харж ирээд эмч болж улмаар Шилийн голын хүн энэлгийн газрын даргаар ажиллаж байжээ. Тэдний зарим нь хожим соёлын хувьсгалд өртсөн ч гадаад Монголд намын дээд сургуульд суралцсан нь цаашдынх нь ажил амьдралд ихээхэн үр өгөөж болсон билээ. Социализмын замаар тууштай замлагч бүгд найрамдах Монгол ард улсад улс төрийн боловсрол эзэмшнэ гэдэг тун ховор завшаан байлаа. Харин яг адилхан замаар явж ирсэн соёл жавын хувьд бүх зүйл өөр байсан юм. Тэрээр нөхдөөс нь дутхааргүй, харин ч байдал арай өөр байсан бол илүү явах байсан бизээ. Хүний хувь тавилан гэж өнгөтэй өөдтэй явж байгаа нэгэн байхад насаараа хувьсгалын эсэргүүн гэсэн хар данстай гуйлгачнаас өөртөө амьдрах хүнч бас байх юм да. Байцаагчийн амнаас нөхдийнхэн сургийг сонсож суухад соёл жавын нүдэнд нөхдийнх нь эдэр залуугийнх нь дүр төрх тодрон байлаа. Бүгд л шижигнсэн сайхан залуучууд байж дээ. Одоо нэгэнт үгүй болсон журмын анд дамдин жавна хөөрхилтэй санагдана. Гэлээгээд энэ 13 жилийн дотор хүн хүний тавилангаар амьдэрсэн нь гарцаагүй. Харин эдгээр нөхд нь Улаанбаатараас харж ирээд соёл жавын талаар хэрхэн ярьсан болоо. Одоохондоо соёл жавын тэр талаар мэдсэн юмгүй ч дотор нь өөрийн ирэхгүй сэрэмж төрнөө. Соёлын хувьсгалын үеэр хамт ажилладаг хүнээ илчлэх эсвэл төрсөн хүүхэд нь эцэг эхийн барьж өгөх мэтийн янз бүрийн хэрэг гарч байлаа. Социализм нь урагшлах дэвшгийг уртал болгосноос бус хүн хүндээ итгэх итгэлийг үгүй хийж хүний чанар улам муудсан билээ. Иймээс ямар ч зүйл тохиолдохыг үгүй гэх газаргүй. Ийм нийгэмд хүн өөдрөг үзэлтэй байх аргагүй байлаа. Түүнээс хойш 2 жилийн дараа буюу 1981 оны 8 дугаар сарын 15-ны өдөр соёл жав нэр хүндийн сэргээлж цагаатсан билээ. Нэгэн өдөр Хөх хотын шүүхийн шийдвэр гүйцэтгэх газараас түүнд мэдэгдэх хуудас ирэв. Энэхүү бичигт түүний хувьсгалын эсэргүү Японы тагнуул гэж байсан нь ор үндэсгүй хэмээн үзсэн байна. Түүний өнгөрүүлсэн түүхээс үзэхэд түүнийг ийн гэрчлэх үндэс байхгүй хэмээжээ. Нэг үгээр хэлэхэд уг дүгнэлтээс түүний бурууг нотолж ийхүү албан ёсоор түүний нэр төрийг сэргээж цагаатгсан байна. Цагаатах нь гэдэг ялтан хугацаат ялан эдэлж дуусаад шоронгоо суллагдахаас огт өөр хэрэг үлээ. Нэг ёсондоо өнгөрсөн амьдралаа жирийн хүний ёсоор өнгөрүүлсэн гэдгээ албан ёсоор баталж байгаа хэрэг юм. Цагаатна гэдэг нь хятадд бол иргэншлийн албан ёсоор сэргээлэх нь гэсэнтэй утга нэг юм а. Албан ёсоор ажилд орох, оршин суух хүнтэй гэр бүл болох, цалин пүнлүү авах гээд бүхий л зүйл зөвшөөрөгдөн гэсэн үг юм. Энэ өдрийг хичнээн олон жил хүлээвдээ. Цагаатсныхан дараа соёл жав тэгтлээ их хөөр баярч болсонгүй. Цагаатах хүртлийн 2 жил байцаалтанд байсан болохоор бодох ёстой юм номороо л болж байгаа мэт санагдан тэгтлийн хөл газар хүрэхгүй болтлоо баярлсангүй. Цагаатах хэлтсийн дарга болон Хөх хотын нийгмийг аюулаас хамгаалахын дарга хуйвал соёл жавыг цагаатсанд баяр хүргэж цайллага зохиосон байна. Энэ нь ёс төдий зүйл байсан бөгөөд соёл жавын хувьд тэгж их тэмдэглээд байхаар зүйлч биш байлаа. Цагаатах хэлтсийн дарга Хөх хотын нийгмийг аюулаас хамгаалахын дарга хоёр нь ч соёл жавыг Чинхай руу цөлж байх үеийн хүмүүс ч биш. Түүнээс хойш хэдэн үе уйларч
Одоогийн энэ хүмүүс бол бүр хойно гарсан залуу хүмүүс байлаа. Тэдний хувьд энэхүү цагаатгах ажлын өдөр тутмын жирийн нэг ажлаас хэтрэхгүй. Соёл Чав 22-оос 56 нас хүртлээр 34 жилийг эсэргүүн хэмээгдэн өнгөрүүлсэн билээ. Хар залуу наснаас дунд нас хүртлийн тэгээд нэг л мэдхэд өвгөн хүн болсон байлаа. Цагаатгагдсан тэр өдөр Соёл Чав цайлаг тарж ирээд тэрхүү нэр төрийг сэргээвгэсэн бичгтээ цаасыг барьж ганцаар бодол болон удаан суув. Учир нь тэрхүү ганц өөцийн чинээ цаасаар хүн гэмтнээс жирийн хүн болно гэхэд нэг л үнэмшилгүй санагдана. Ганцаараа хэсэг гүн бодолд дарагдан суулаа. Арай гэж олж авсан нэр хүнд энэ өдрийг хүртэл хичнээн удаа хүлээвэ. Цонхоор нарны гэрэл бүдэгхэн тусч орон дээр бодлогошрон суух хүний туняа муутай бие өрөөнд дотор сүүдэртэн. Ингээд л гүйцээ гэж юу? Ингээд цагаатна гэдэг нь үнэн болов уу? Одоо хүртэл нэг л үнэмшимгүй санагдана. Ингэж байхаар Жунжаагийн тал нутагта адуу малаа хариулаад явж байдаг ч байж юу? Сэтгэлд элдвийн бодол эргэлдэнэ.